Америкийн худалдааны танк мас эрхлэн гаргадаг инсайд нэвтрүүлгийг та бүхэн үзэж байна. Өнөөдрийн дугаарт бид нэ ондоо компаниг үздэг захирал Баасансүрэнгийн Мандуултай уулзж байна. Нэвтрүүлэг тавтай барилна уу? Маш баярлалаа, хүрсэн баярлалаа. За тэгэхээр юуны төрөнд танай хамт олонд Монголын хамгийн анхны арилжааны хэмэл дагуулыг хөөргсөнд баяр хүргэмээр байна. Энэ тухай бид нэ тун удахгүй ярих болно. Гэтэ тэрнээс өмнө бүгдээрээ үзэгч түмэндээ, сонсогч түмэндээ таны тухай танилцуулах хэрэгтэй гэж үзэж байна. Баярлалаа. За намайг сайн хэллээ. Манай компани олон мандуултай. Тэгээд Баасансүрэнгийнх нь мандуул нь би байна. Тэгээд би бол яг Куб улсад социалист нэгэнд боловсрал эзэмсэн. Тэр нь бол спортын шинжилгээ ухааны салбарт. Тэр тусмаа Саксан мөнгөний засгалжуулагч мэрэгчлэр 6 жил сурч төгссөн. Тэгээд ер нь бол хэвлэл мэдээллийн салбар, спортын салбар, за тэгээ одоо технологийн салбарт ажиллаж байгаа. Энгийн нэг Монгол залуу байна да. Аха. Таныг манай үзэгч болон сонсогчдод Монгол үзэн хөтлөгч болсноор одоо олонний түмэнд хамгийн их танилцсан гэж үзэж байна. Тэр ажил руу ирэхээс өмнө та хэрэгц замд болов яаж яагаад спортоос хэвлэл мэдээллийн салбар руу хараад одоо ингээд технологийн салбарын манлайлагчтай нэг болоо явж байна шүү дээ. Юу, би спортын салбарт байж хахад яг манай Саксан бөмбөгийн салбарт нэг том тийм гацаа үүссэн. Тухайн үед нь яг тэгж таараад би 11 оноос эхлээд хөгжлийн лигээс өөрийн одоо рекрут хийсэн гэдэгтэй өөрийн бүтээсэн багийг бий болгоод хөгжлийн лигт ороод явж хахад анх SPL гэдэг баг надад дээд лигт анх санал тавиад дээд лигт тасгалжуулагч хийгээшээ гэдэг санал тавиад тэр жилдээ бид нэр хасын хүлгүүд багтай SPL гэдэг баг нийлээд лигийн дундаас нийлээд SPL хасын хүлгүүд гэдэг баг бий болжсэн. Тэгээд тэр жилдээ бид нэр мөнгөн медаль аваад Саксан бөмбөгийн спорт маань ер нь бол хоёр хуваагдаад хилсэн байсан үе гэсэн. Тэгээ яагаад хоёр хуваагдсан бэ гэдэг? Сая SPL хүлгүүд хоёр нэгдсэн тохиолдол ч гэсэн тэр хоёр хуваагдсан тоолботой лиг ингээ хоёр тусдаа лигтэй болцсон байсан үе. Тэгээд яг тэ улс төр ороод ирцэн. Тэгээд лигийг хоёр хуваагдсан байгааг олон улсын холбоо 2014 он хавцаа мэдээд ер нь бол олон улсын тэмцээний уралдаанд нь оруулах эрхийг хасцсан. А үүнээс өмнө юу болсон гэхэлэр миний медиа руу орсон шалтгаан бол ерөөсөө Саксан бөмбөгийн холбоо хоёр хуваагдсан байгаа төдийгүй миний хариалт өгсөн Монголын Саксан бөмбөгийн холбоо буюу FIBA-гийн гишүүн холбоо нь эрх зүйн чадамжгүй болгосон байдаг. Тэгэхээр эрх зүйн чадамжгүй болгохыг нь иргэний бүртгэл мэдээллийн төвдөөс тухайн компани тамга болон гэрчлэх хүчингүү тооцчихлээр ер нь бол ажиллах боломжгүй болж эхэлсэн гэсэн. Тэгээд шинэ үсэн холбоотой болон тэнд байсан удирдлагуудтай санал нэгдэхгүйс учраас би өөрт байгаа одоо хард скил гэдэг шүү дээ. Одоо яг надад байгаа хатуур чадвар нь юу юм бэ? Одоо сурсан мэрэгсэн зүйл нь юу юм бэ гэхлээр хүний бие организмыг оптималны болгоход хэрхэн ажиллах уу гэдгийг би шинжлэх ухааны суураар нь үзсэн байсан учраас би хүмүүст одоо өөрийн үйлчлэгээ гаргаад personal trainer гэдэг хувийн тасгалжуулагч хийж эхэлсэн. Тэгээ би хувийн тасгалжуулагч хийж явж байгаад миний нэг хэрэглэгч одоо тухайн юм Монгол телевизийн гүйцэтгэл байсан номин гэж одоо соёлын сайд гэж байгаа юм намайг анх телевизийн салбарт оруулсан гэсэн. Тэгэхээр нөгөө тухайн бид нэр хамтарч ажиллаж байхад намайг телевизийн салбар руу орох уу гэдэг саналыг тавиад зогсохгүй надад хийж чадна гэдэг итгэлийг нөхсөн. Тэгээд салбарт ороод 4-5 жил ажиллаад тэгээ би дараа нь гарсан. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол бизнесийн болон нийгмийн салбарын лидерүүдтэй ярилцдаг гэдэг юм тодтолтой. Тэгэхээр өнөөдөр бол бизнесийн салбарын нийгмийн салбарын аль алийнх нь төлөөлөл болоо та бидэндээ сууж байгаа. Тэгэх баяртай байна. Тэгэхээр та өөрийн гэсэн подкаст гэдэг. Энэ тэгэхээр бас таны судалсан үзсэн хичээлтэй эрдэм мэдлэгтэй холбоотой байх юм даа. Тийм. Ер нь бол линк гэсэн. Би медиа салбар, телевизийн салбар руу ороод тэнд сурсан зүйл маань юу байсан бэ гэхээр хэвлэл мэдээлэл ямар чухал вэ гэдгийг ойлгоод дээрэс нь энэ бол дөрөвдөг засаглал гэж тооцогддог. Энэ салбарт байгаа мэдлэг, мэдээлэл бол иргэдийн амьдралд нөлөө үзүүлж болдгийм байна. Энэ бол тийм том импакттай салбар юм байна гэдгийг би ойлгоод миний үндсэн мэрэгжлээс олж авсан мэдлэг нь ер нь бол хүний эрүүл мэндийг тэг цэг дээрээс дээшээгээ нэмэх рүүгээ хід дээр авчирч болох вэ гэдгийг л ер нь сурсан. Тэрийг хэрхэн хийх үү гэдгийг л сурж одоо Кубэс ирсэн. А тэрийгээ би ашиглаад манайх бол сүүлийн 30 жилд л одоо хотчлолттой нүүр тулж штэ тий. Ардчилсан нийгэм рүү шилжсэний араас бид нэр хотод олоолан амьдрэх болж байна. Хотчлолтоос үүдэлтэй эрүүл мэндийн асуудлуудыг шийдэхин тулд яах вэ гэдэг үндсэн асуултанд л хариулахыг хүссэн. Тэгэхээр нөгөө подкаст хийсэн маань нэгдүгürt шинжлэх ухааны үндсэлтэд мэдээллийг
хүртээмжтэй болгоё гэж. Тэгээ хүртээмжтэй болгоно гэдэг маань үнгүү, үн төлбөргүй YouTube дээр тавиад олон нийтэд энийг одоо энгийн үгээр тайлбарлаад эрүүл мэндийн асуудалтай байгаа хүмүүс юунаас олж үүсээд байгаа. Энийг даван туулсан туршлагууд юу байгаа? Энийг хэрхэн өөрийн амьдралтаа бий болгож амьдралын чанараа сайжруулах уу гэдгийг асуултанд хариулж ин гэсэн. Тэгэхээр бид өнөөдөр ОНДО компанийн захиралтай уулзч байна. Тэдний офис дээр ирсэн ажил хэрэгтэй танилцаж явуулаа. Миний дараагийн асуулт шууд гол сэдвүүргэ орё гэж бодож байна. Бид нар дөнгөж саяхан Монголын хамгийн анхны арилжааны хиймэл дагуул сансарт хөрхийг харлаа. Энэ тухай манай үзэгчдэд дахин одоо нэлээд тайлбарлаж өгөх үү та. За, ОНДО Space компани ер нь бол сансрын технологи хөгжүүлээд бага хугацааг ардаа үлдсэн байгаа. Тэгээ сансрын технологи гэдэг бол яг Монгол иргэний хувьд тийм холын сэдв байлаа. Сансрын технологиг монголчууд өөрсдөө хийнэ гэдэг нь өмнө нь яг хуу мазалын хиймэл дагуул хөрчсөн тохиолдлуудыг хүмүүс бол сонсч ирсэн. Гэхдээ яг арилжааны зорилгоор хиймэл дагуул хийх гэхэлэр их том холын сэдв байсныг манай компани залуучууд ер нь бол боломжтой гэдгийг батлахаар ер нь технологийн салбарт бидний хүсэж байгаа зүйл бол олон улсын түвшинд үнэлэгдэж чадхуйц монгол хүний оюун ухаанаар бүтээгдсэн зүйлийг бүтээхийг зорж ирсэн. Энэ хүрээндээ ОНДО Space-ийн арилжааны хоёр хиймэл дагуул дэлхийн нам орбит руу зэрэг гарсан. Тэгээ энэ нь бол яг энэ хувьсж өөрчлөгдөж байгаа технологийн салбарын дараагийн шатанд гарахад юмс хоорондоо интернетээр холбогдож хүний оролцоогүйгээр шийдвэр гаргадаг хүний амьдралд одоо бизнес дөгөөж авчрах тийм шин технологийн хэсэг рүү шилжиж байгаа энэ үед яг IoT буюу юмсын интернет зориулагдсан хоёр арилжааны зорилготой хиймэл дагуул маань өөрсдийн даалгавраараа биелүүлэхээр нам орбит руу гарсан байна. За энэ нь бол цаашлаад тээвэр логистик газар тариалан за тэгээд бусад яг одоо байгаль орчны цаг агаарын өөрчлөлтүүдийг хэмжих мөн онцгой байдлуудад харилцаа холбооны шийдлээр ашиглагдах боломжтой маш олон даалгавруудыг биелүүлэх боломжтой тийм хиймэл дагуулууд. Гол нь одоо бид ирэх 3 сарын хугацаанд тухайн хоёр хиймэл дагуул маань өөрсдийн гэсэн даалгавруудыг биелүүлээд бидний анхны одоо батлан хийжсэн технологи болж өгнөгүй гэдэг нь бүрэн баталгааж байгаа гэсэн үг. Үүний араас бид нэр 170 гаруй одоо хиймэл дагуулуудыг хэрв манай даалгаврууд биелчих юм бол араас нь хөөрөх зорилготой байна. Тэгэхээр энэ бол мэдээж бас ойрын хэдэн жил явах төлөвлөгөө. Гэхдээ ойрын хугацаанд бид нэр яг зөвхөн энэ одоо бүтээгдэхүүнийг Монгол улсын зах зээл гэдгээр хязгаарлахгүйгээр олон улсад бас гарах боломжууд байгаа гэж харж байгаа. 430 гаруй тэрбум долларын хэмжээгээр үнэлэгдэж байгаа энэ space industry буюу энэ сансрын технологийн салбарт Монгол залуучууд өрсөлдөх, дээрэс нь энэ талбар дээр тоглож байгаа бусад тоглогч нарын хийж байгаагаас магадгүй хямд өртгөөр шийдлүүдийг бий болгоод энэ зах зээл дээр өрсөлдөйл гэдэг санаа. Тэгэхээр ОНДО компани дээрээ одоо ОНДО бол дээрээ холдинг бүх одоо компаниудыг эзэмшдэг холдинг компанитай тэрний доор ОНДО мобайл буюу гүйцэтгэх захирлын бийж байгаа энэ үүрэн телефон оператор компани байна. ОНДО Space гэж компани байгаа. Мөн уулуурхан автоматчлалтад зориулсан дижитал төвийн технологиг хөгжүүлж байгаа Андорин гэдэг компаниуд байгаа. За тэгээд мөн бас бусад прожектууд бас явж байгаа. Тэгэхээр яг хав эдрийг ингээ харахад олон тустай юм шиг харагдж байгаа боловч цааталт нь бидний зорж байгаа зүйл бол яг энэ технологийн хувьсэлийн дараагийн үед ирж байгаа энэ орчинд бид нэг босоо интеграцлэл бүхий технологийн шийдлийг л хийж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ бол яг аж үйлдвэрийн автоматчлалтанд оролцох Монгол залуусын бүтээж байгаа технологийн шийдэл гэж ойлгож байна. Гайхалтай сонсогч байна. Таны үзэж байгаагаар магадгүй Монголын экспортын бүтээгдэхүүнүүдийн нэг нь технологи. Бид нар уулуурхаагаар сайн явдаг, хөдөө аж ахуй сайн явдаг. За араас нь одоо бусад салбарууд цойлж орж ирж байна. Технологийн салбар магадгүй дээрээ араас дагах боломжтой гэж үзэж байна та. Бүрэн боломжтой. Ер нь бол технологийн салбарыг эдгээрийн араас дагна гэдэгт одоо боломж гэж харахгүйгээр энд бат итгэх хэрэгтэй гэж би уриалмаар байна. Энэнд итгэчихээж манай залуучууд ер нь бол энэ олон жил одоо бий болсон байгаа зуршлуудаас харахаар одоо манад бий болсон байгаа систем одоо бизнесийн орчноор өөрсдөө хязгаарлах юм бол энэ хугацаа жоох уртсан бид нар олон улсын зах зээл дээр гарах хугацаа. Тэгэхээр энийг үнэхээр чадна гэдгээр итгэх тийм шаардлага бол бий байна. Учийг нь би тайлбарлая. Монгол улсын үндсэн асуудал бол хүний нөөцийн асуудал. Бид нар баг хүн амтай геополитикийн маш онцгой байрал байдаг улс. Тэгэхээр хил хязгаар нь ойлгомжтой хоёр том хөрштөө дээрэс нь хоёр том хөршийн бодлого болон
манай улсын одоо байгаа энэ өнцгөөс харах юм бол технологи гэдэг зүйл энэ хил хязгаараас үл хамааран таны оюун ухаанаар бүтээгдэж байгаа зүйл олон улсын зах зээл рүү орж энэ эдийн засгийг солонгоруулах тийм том үр өгөөчтэй зүйл. А энэ дээр яг энэ технологийн салбарт гарч чадах оюуны потенциалууд байгаа гэдэг Монгол залуучууд аль хэдийнэ баталсан. Дэлхийн том том хөгжсөн орнуудад очоод удирдах албан тушаал дээр ажиллаж байгаа хүмүүс бий. А энэ нь бол яг хуу Монгол хүн чаддığım аа гэдгийг бол тодорхой хэмжээнд батлаад байна. А одоо харин арай ондоогоор нийлж хагаад олон улсын зах зээл дээр гарч чадах энэ технологийн шийдлийг бий болгоод энэ blue ocean market юм уу red ocean market юм уу энэ зах зээлээ маш сайн ухаалгаар сонгож аваад тийшээ өөрсөлдөх боломжууд байна. А энийг л одоо манай компани үүсгэн байгуулагч нар анх харсан. А энэнийхээ чиглэлд зорилго нэгтэй алсын хараа дээр хамтдаа зогсож чадхаар team залуучуудыг цуглуулад бага бүрдүүлсэн. And Global гэдэг компаний тав хүн санаж байгаа бол 2015-6-7 оны үеэс л Монголд технологиг финанс буюу санхүүгийн салбартаа нийлүүлээд финтекийн одоо шийдлийг анх гаргаж ирээд AI-аар хүнд зээл өгөх үгүй юу гэдгийг шийдэж чадах төр технологиг Монголын зах зээл дээр бий болгож ирсэн. Тэгээ энэ түүхүүдийн эргээ тарах юм бол үнэхэрийн тэр үед бас хүмүүсийн итгэхгүй байсан Монгол хүн чинь бие биендээ итгэхгүй байгаа нэг том асуудал байна шүү дээ. Тэр итгэхгүй байсан давааг даваад одоо дараагийнхан аялыг эхлүүлсэн. Энэ дараагийнх нь аялал бол харилцан холбооны шийдлийг одоо газрын terrestrial гэж хэлдэг те. Газраас болон нам орбитоос шийдэж чадах тийм шийдлүүдийг хоорондоо уялдаатай ухаалгаар ажиллаж чадах тэр шийдлүүдийг л бий болох гол явж байна л да. Тэгээд дээрэс нь бас уулгын автоачлалтанд хэрэг болох тэр толийн хэрэг гэж бид нар орчуулдаг. Дижитал түүний технологиг бас яаж вэ? Одоо энийг ярихлаар маш олон хүмүүс шууд ойлгогдтук. Яг тэгэхээр энэ ирж юу ирээдүү, зайлшгүй ирээдүүд бий болох гэж байгаа технологийн шийдлүүд. Тэгэхээр энэ зайлшгүй ирээдүүн энгийн хүний амьдралд юу авчрах юм бэ гэхээр тайлбарлаад ойлгуулахад бэрх. Тэгэхээр энийг магадгүй хүмүүс юу гэдгийг мэдхийн тулд тусгайлан өөрөө цаг зарцуулаад судлах хэрэгтэй. Одоо энэ 4G гэдэг технологи тав руу шилжижлээ. Тав нь бидэнд юу авчрах юм? Тэрний дараас 6 нэгэд яригдчихэ, тэ. Тэрний өмнө нь 5.5 гэдэг зүйл хүртэл яригдсан. Тэгэхээр энэ бүх технологийн хөвсөл чинь энгийн хүний амьдралд юу авчрах юм гэдгийг та үзэх хэрэгтэй, ойлгох хэрэгтэй. Яагаад тэгэхээр юмс хувьсна. А тэр хувьсэлт донд та өөрийнхөө амьдралын хэм маягийг хэрхэн өөрчлөх үү гэдэг дээр төлөвлөгөө гарах шаардлага үүснэ л гэсэн. Тэгэхээр ирж яваа одоо манай улсын хүн ам чинь дундаж насжилт нь 26 байна шүү дээ. 3.2 нь 35-аас доош насны хүмүүс байна. Залуучууд тэр залуучууд энэ залуучууд хинтээ өрсөлдөх гэдэг юм гэхэлэр баахан prompt engineer-уудтай өрсөлдөх гэдэг нь шүү дээ. AI гэдэг зүйл ороод ирэх учраас prompt буюу даалгавраа хэр сайн зөв өгч чадсан нь өөрийнхөө хайж байгаа асуултандаа түргэн үр чадна. Тэгэхээр тэр AI-тай орчин руу орё гэж байгаа бол та хэрхэн асуудлыг таньж ийн, асуудлаа таниад хэр зөв асуулт асууж ийн гэдэг чинь таны шийдэх гэдэг асуудлыг туулах замыг чинь төтлүүлнэ гэсэн үг. Гэх мэтчлэн ийм зүйл маш ойрын ирээдүйд бий болж байгаа учраас та тусгайлан технологийн салбар руу анхаарлаа хандуулах хэрэгтэй л гэж зөвлөв. Хүн бүхэн тодорхой хэмжээний хичээл зүрх хэрэгтэй болж штэ. Тийм. Өөрийн цаг зав одоо орчин мэтлэр. Хоёлаа яриага өрн холбооны салбар руу үргэлжлүүлж гэж ажиллана. Миний ялгаа яг таны түүчэлж байгаа арилцаа холбооны салбарт. Тэгэхээр бид нар яг одоо 5 жил сүлжээнд арилцаа холбооны эрэнд ажиллаж байна. Үүний дараа одоо юу ирэх вэ? Хөгжлийн хувьд. Яг хоо одоо маш болон онлууд бий л дээ. За 5 жил бол энэ илүү industrial буюу яг аж үйлдвэрийн салбарыг хувьсгах юм байна. Энэ хувьслыг хийж байгаа салбарт байгаа хүний хувьд харилцан холбоо бол бүх зүйлсийн дид бүтц учраас энэ дид бүтцээр байгаа бусад бүх жижиг дунд үйлдвэрлэл аж ахуй нэгж компаниуд бүгдээрээ энэ технологийн шийдлийг хэрхэн ашиглаад өөрсдийнхөө бизнесийн төлөвлөгөөг билүүлэхэд ашиглаж болох вэ? Тэр нэг бизнесийн төлөвлөгөө хүрчихэж байгаа хугацаанд дүтэлж болох вэ гэдэг асуултанд л хариулах юм бэл. Тэгэхээр юун дээрээс одоо энэ харилцан холбооны салбарын хамгийн том чуулга уулзалтууд болдог. Энэ дээр бол Open API гэдэг одоо нээлттэй API гэдэг юм хөдөлгөн өрнж байгаа. Тэрний яаж юм гэхээр харилцан холбооны салбарт бий болгосон байгаа энэ дид бүтцийг бусад бизнесүүдэд нээлттэй болгох ийм зарчмыг танилцуулаад байна гэсэн. Тэгэхээр манай Монголд байгаа жижиг дунд үйлдвэрлэлийн салбар бол хүний нөөцийн одоо яг
баялаг бүтээгчдийг цуглуулсан те. Нөгөө нэг одоо аж ахуйн нэгж компаниуд хамгийн олон хүмүүсийг ажилд оруулж байгаа. Гисэн ирнэ trap гэж хэлээд байгаа. Хавханд орсон байгаа салбар байгаа байхгүй. Орлого нь төдийлөн өсөж чадахгүй байгаа. Гэхдээ тэнд нэг юм хүмүүс үйлдвэрлэл үйлчлэгээ эрхлээд яваад байна. А тэр хүмүүсдэр байгаа тулцсан байгаа хамгийн том асуудлуудыг шийдэх нь технологийн шийдэл байгаа. Тэгэхээр энэ технологийн шийдлүүдийг энэ жижиг дунд бизнес эрхлэгч нар маань өөрсдөө ашигласнаар тэр нэг хавханаас гарах тэр боломжууд байна гэдгийг дэлхийн нийт хүртэл харсан байгаа гэсэн. Тэгэхээр харилцан холбооны салбарчин өөрөө юмсын дид бүтцсэн бол хэрхэн энд байгаа технологиг өөрийн бизнесийн орчинд ухаалгаар ашиглаад өгөөжийг нэмэх үү, зорилгоо биелүүлэх үү гэдэг дээр л төвлөрөх ёстой юм байна. Тэгэхээр зөвхөн нэг хүнд дугаар болон утас интернетийн үйлчлэгээ үзүүлнэ гэж харахгүйгээр энэ бол энэ бизнесийн орчин хувьсах боломж одоо хувьсах боломжийг бий болгосон байгаа салбар юм байна. Тэгэхээр энэ салбартаа хэрхэн одоо уялдаатай ажиллаж болох юм бэ гэдэг энэ зүйлийг л одоо бусад бизнес эрхэлж байгаа хүмүүст л нээлттэй байхыг бид нар зорж байгаа гэсэн. Энэ одоо технологийн шийдлийг ашиглаж эдийн засгийг солонгоруулах тийм л шийдлийг бид эрэлхийлдэг гэсэн. Нээлттэйгээр байлгаснаар. Гайхалтай сайхан хариулт байна. Ерөнхийд ихэнх асуултуудад оновчтой сайхан хариуллаа гэж би үзэж байна. Монголын тухай ярьж штэ хоёлоо. Монголын бизнесийн салбарт одоо технологийн шинжилгээ хэрэгтэй байна гэдэг дөрөв технологиор экспорт хийх боломжтой гэж харж байна. Тэгвэл дараагийн асуулт маань Монгол аялал жуулчд бол уулуурхаар хөгжсөн. Энийн араас технологийн салбарын потенциалыг бид нэр яаж нээж гаргах ёстой вэ? Бид нэр инкубаторудаа ихсэх ёстой мó? Эсвэл гадны хүмүүсийг энд ирж авчруулж ажиллах ёстой мó? Эсвэл одоо дэгдчихин татварын бодлогоор одоо технологийн компаниг дэмжих ёстой вэ? Бодит ямар жишээнүүд байж болох вэ? За энэ дэр яхаа харахгүй саяхан одоо манай улс хиймэл дагуул арилжааны хиймэл дагуултаа босны араас цаг хугацааны үед давхцаад маш том үйл явдлууд боллоо та. Тэгээд цахим хөгжил харилцаа холбооны яамны сайд урчлын хэлж байгаагаар ер нь Монгол улсыг space technology хөгжүүлж одоо арилжаанд нэвтрүүлдэг sandbox орн болно гэдгээ зарлчлаа. Тэгэхээр энэ бол төрийн зүгээс одоо бодлого тодорхойж энэ хууль эрх зүй баталж байгаа энэ одоо төрийн өнцгөөс харахад бол энэ маш том боломжийг нээж өгч ингэж харж байгаа. Манай улсын нийт газар нутгийн 26% нь л одоо үрэн телефон оператор компани юугаар одоо сүлжээ тавигдсан байдаг. Үлдсэн 74% нь бол сүлжээгүй том газар нутг байгаа. Тэгэхээр энэ газар нутагт манайхаас дээшгээ одоо нам орбит болон бусад одоо сансрын технологиудыг ашиглаж байгаа, туршиж байгаа тухайн бизнесүүдэд энэ одоо сандбоксын орчныг бий болгоно гэдэг бол бас энэ улсад дахиад шинэ зах зээлийн орчин бий болох гэж байгаа нэг том үзүүлэлт. Энэ бол улсын өнцгөөс харах юм бол маш зөргөттэй шийдвэр. Аа тэгэд араас нь нэг зүйл байгаа. Технологийн салбар өөрөөх нь нэг тийм шинж чанар гэж нэг юм байна те. Энэ нь мэдээж эрсдэл өндөртэй салбар байдаг. А гэхдээ сайн хөрөнгө оруулагч хүүгээр явуулдаг салбар. Сайн хөрөнгө оруулагч гэж хин юм бэ гэхлээр тухайн салбарыг ойлгодог энд ингээд өсөлтийг олон X-ээр болгож болох юм байна гэдгийг ойлгосон institutional investor-ууд Монголд байдаггүй. Тэгэхээр мэрэгжлийн хөрөнгө оруулагч нар байдаггүй тийм. Тэгэхээр манад бол цэвэр ихтгэлцэл дээр хуу хөний ихтгэлээр хөрөнгө оруулалтууд яваад байгаа. Тэгэхээр технологийн салбар хөгжөөд энэ улсад өөр нэг зах зээл бий болгоё гэвэл яахан аргагүй хөрөнгө оруулагч нарын менталити өөрчлөгдөж энэ салбарыг илүү чухал бодож эхлэх хэрэгтэй. Тэгснээр энэ салбарт хамгийн ихний одоо гарааны хөдлөх хөрөнгө бий болсноор энэ салбар цаашаа хөгжинэ. Тэгэхээр энийг бас бид нар өнгөрсөн хугацаанд хүнд байдгийг нь туулж өнгөрүүллээ. А дээрэс нь энэ дээр бас хөрөнгө оруулагч талдаач гэсэн итгэлийг нь алдахгүй бол бид нар энийг болно гэдгийг одоо батлахын тулд бид нар маш олон зүйлс хийж цаг хугацаатай өрсөлдөж байгаа. Монгол улсад байгаа бусад компаниудын үйлчлэгээтэй өрсөлдөх гэхээсээ илүү бид нэр цаг хугацаатай өрсөлдөж энийг хийхийг одоо хичээж байна. Тэгэхээр яг технологийн салбар гэдгийг зөвхөн энэнь чухал юм аа гэд бусад салбараа орхио гэж байгаа юм биш. Бид нэр хүссэн хүсээгүй уулархан орон байсан хивээр байна. А гэхдээ ирж яваа залуу үе магадгүй юугаар сурах уу, аль салбар руу орох уу гэдгээ хараахан шийдэж чадаагүй байгаа бол технологи гэдэг бүх зүйлтэй хамааралтай байх учраас ямар нэгэн байдлаар технологийн салбар руу анхаарал хандуулаарай. Энэ нь нэгэд
хүний нөөцийн асуудлуудыг бусад бизнес альч салбарт шийднэ. А гэхдээ та таны ялгарл бол технологи ашиглаж чаддаг хүний нөөц гэдэг бол ирж байгаа цагийн үндсэн үзүүлэлтүүдийн нэг байна гэдэгт итгэл хэрэгтэй. А гайхалтай хариулт байна. Технологийн салбарын одоо юу хамгийн тулгамд тулгамчаа гэдэг үгэнд би дурггүй гэхдээ ойрын ирээдүйд учрыг нь олох ёстой. Даваа бэлгшээлүүд юу байх вэ технологийн салбарт? Одоо миний харж байгаа болохоор технологийн салбар өөрөө бараг стартап салбар болж байна шүү дээ. Хүмүүсийн анхаарлыг татах хэрэгтэй, бидэнд потенциал байна, бидэнд боломж байна. Нөхцөл нь бүрдэж байна. Тасаа хэллээ. Institutional investor бидэнд хэрэгтэй байна. Эдгээрс гадна өөр ямар одоо тэг бидэнд тохиолдож байгаа бол таны бодлоор. Яг би энийг ингэж хардаг. Технологийн салбарын хамгийн том асуудал хэм бол уламжлалт маягаар явж байгаа бизнес эрхлэгч нар технологиг ашиглах, технологиг чухалд тооцохгүй байгаад энэ салбарын өсөлт хөгжлийг удаашруулдаг байх гэж хардаг. Тэгэхээр технологийн салбарт бүтээгдэхүүлсгээ бий болгож байгаа олон компаниуд байдаг. А тэдгээр компаниудын өөрсдийнх нь одоо эдийн засгт бий болгож байгаа үр нөлөөг бусад хэрэглэгч талдаа чухалд үздэггүйгээс болоод тэр компаниудын өсөлт нь магадгүй нөгөө миний түр хэлсэн жижиг дунд бизнес эрхлэгч нартайгээ ижилхэн хавханд орсон байгаа. Тэр энэ хавхан өөрөө манай улсад бий болсон байгаа. Бас дэлхийн маш олон орнуудад маш олон жил үргэлжилсэн зүйл байгаа юм л та. Энэ хавх гэж нэрлэгдээд байгаа зүйл нь. Тэгэхээр энэ өсөлт ерөөсөө байхгүй байгаад тэр газар руу хөрөнгө оруулалт орж ирдэггүй. Тэр хөрөнгө оруулалтыг үр өгөөчтэй зарцуулсан том жишээнүүд байхгүй байгаа учраас энэ салбар ийм унтаа хэлбэртэй байгаад байх боломжтой харагдаад байна. Тэгэхээр яг хуу Skype гэдэг ганцхан бүтээгдэхүүн нэг улсын эдийн засгийг хөдөлгсөн тэр улсыг цахим улс гүрэн болж хөгжүүлэхэд одоо хамгийн том итгэл өгсөн нэг кейс байдаг. Тэгэхээр тэрэн шиг манай улс өөрөө цөөхөн хүнтэй, маш цөөхөн бизнес эрхлэгч нартай, тэр маш цөөхөн бизнес эрхлэгчтэй гэж яагаад учир биш үү? Яагаад тэгэхээр зах зээлийн үед бий болгоцсон том том групп компаниуд өнөөдөр хоорондоо экосистемийн тулаануудыг хийгээд байгаа. Тэгэхээр тэр хоорондоо хийж байгаа экосистемийн тулаанууд нь нөгөө жижиг дунд бизнесүүдийг өсгөхгүй байх, тэр хавханд байлгах бас нэг том асуудал байна. Том асуудлыг бий болгож байгаа. А дээрэс нь төр нь өөрөө хамгийн том бизнес эрхлэгч болсон улсад бид нар амьдарч штеп. Тэгэхээр энэ бий болсон байгаа буруу системийг бид нэр засыг гэвэл яаж ийж байгаа л энэ технологийн шийдлэр замыг төтөлж ийж бид нар гарах боломжтой юм байна. Энэ магадгүй миний зөвхөн харж байгаа одоо хамгийн чухал гэж харж байгаа үнцэг байж магадгүй. Буруу ч үйл магадгүй. Тэгэхээр тэнд бусад орон зайд хөгжил явуудгаараа явах хэвээр байна. А гэхдээ технологийн хөгжлийг аль салбар олж харснараа өгөөжийг арай цагаас өмнө авчрах тийм боломжтой. Тэгэхээр миний саяны танд хэлдэг энэ хавхнаас гарах би болосоо гэж бодож байгаа өөрчлөлт бол энддээс эхлэх хэрэгтэй байх гэж байна. Хамгийн түрүүнд хандлага гэдэг үг санаанд орж ирж байна. Тэ хандлага. Тэ. Аливаа юм хийж байдлаасаа өөрийгөө эвдэх, хайрцангаас гарах. Тийм үү зүйл гэж байна шүү дээ. Манай нэвтрүүлэг хөрөнгө оруулалтын орчны талаар бас тодорхой хэмжээнд ярилцдаг байна. Аха. Та манай нэвтрүүлгийг үзэж байгаа гадны болон дотоодын хөрөнгө оруулагч нарт ямар мессеж өргөхийг хүсэж байна? Ондоо кам, ондоо мобайл компаниг одоо удирж байгаа хүмүүс. Яг би хөрөнгө оруулагч нарт одоо хэрвээ хэн нэгэн хөрөнгө оруулагч энийг үзээд магадгүй урд өмнө технологийн салбарыг анзаарж байгааг энэ салбарыг бас эрсдэлтэй гэж харж байгаа бол эрсдэлтэй гэж үзээд энэ салбарт хөрөнгө оруулалт хийдэггүй бол би одоо яг цаг нь мөн гэж хэлнэ. Яг энэ салбар бол яахын аргагүй шин тутам хөгжиж байгаа салбар, шин тутам үүсч бий болж байгаа шин зах зээлийг бий болгож байгаа салбар. Тэгэхээр энэ салбар руу орсноор зөвхөн нэг юм харилцаа холбооны салбар гэж харахгүйгээр энэ технологи гэдэг бол ёмсийн дэд бүтц юм байна. Альч одоо сая болвол ковидор тавхан гэж байгаа цахим хөгжлийг юм цахимжилтыг хурцсан тий яахын аргагүй бид нэр 2-3 жил гэртэ байхдаа энэ цахим шийдэлт рүү нэн тэргүүнд орохгүй болохгүй юм байна. Орохгүй бол болохгүй юм байна гэдгийг ойлгоцсон. Тэгэхээр энэ салбар руу бол аль болох эрт орсон нь өгөөжийг илүү өндрөөр хүртдэг бизнесийн хатуу зарчим үйлчилж байгаа. Тэгэхээр технологийн салбарт та хэрвээ хөрөнгө оруулахаас хайдаг, эрсдэлтэй гэж үздэг бол энэ цаг үе хамгийн тохиромжтой.
баярлаа. Айдс гиснээс сүүлийн үед одоо хүмүүсийн дунд хиймэл оюуны ухааны тухай маш их ярьж байна шүү дээ. Тэгэхээр хүнд оюуны өвчийг хамгаалах тухай, хүний эрхийг хамгаалах одоо тэгэл одоо янз бүрийн юм ярьж байна. Хиймэл оюуны ухаан Монголд хэрхэн хөгжих бол таны бодлоор та технологийн компани өдөрч байгаа үеийн хувьд яаж харж байна? Магадгүй зарим үзэгчид ондоо компаниар дамжаад хиймэл оюуны ухаан Монголд орж ирэх болох гэсэн тийм хүлээлттэй ч байгаа. Энэ талаар та юу гэж бодож байна? Хиймэл оюуны ухааны шийдэл нь хүссэн үсээгөө бүх бизнесийн салбаруудад орж ирнэ. А энэ бол маш ойрын өрөөдүүд. Зарим компаниуд аль хэдийн AI-г ашиглаад эхэлсэн байна. Тэгэхээр энэ AI гэдэг зүйл орж ирснээр үнэхээр цагийг хэмнэн. Ондо компанийн хувьд Edge AI гэдэг одоо яг уулуурхаан автоматчлалтанд зориулагдсан шийдэл хийхтэй бид нэр AI-г давхар ашигладаг шийдлүүдийг бид нар бий болгох чинь. Энэ дээр R&D бүтээгдэхүүн хөгжүүлэлтэн дээр ч гэсэн маш хэмжээний хүн цаг гаргаж байгаа. Аль хэдийн одоо манай үүсгэн байгуулагчдын өмнө гаргасан And Global компанийн хувьд ч гэсэн AI-г хиймэл оюуны ухаан дээр тулгуурлаж credit scoring хийдэг шийдлүүдийг хийцэн байсан. Энэ бол одоо 5-6 жилийн өмнө бий болсон асуудал тийм. Тэгэхээр хиймэл оюуны ухаан хүссэн үсээгүй зайлшгүй ирээдүйд бий болсон байгаа маш том гаргалгаа. Тэгэхээр энийг бид нэр ашиглаж гэмээ өсөлтөх чадвар өндөр болно. Энэ нь зөвхөн ондоо компани гэдгээр хязгаарлагдахгүй, энэ бусад бүх салбар руу орох ёстой, зайлшгүй орох ёстой зүйл. Тэгэхээр хүний өөрийнх нь характер, хүний өөрийнх нь натурт байгаа зүйлсийг л хүн бүтээж байгаа болохоос биш. Хүний натурт байхгүй зүйлийг тэнд бүтээгээгүй. Тэгэхээр хүн гэдэг зүйлийн тодорхойлолтонд дотор юу явдг вэ? Хар цаг хоёр нь хамт явж байдаг. Тэгэхээр хүн өөрөө муу зүйлийг хийж чаддаг бол AI ч гэсэн муу зүйлийг хийх боломжтой л гэсэн. Тэгэхээр энэ салбарыг илүү өгөөчтэй, илүү сайн сайхны төлөө хөгжүүлэх гэвэл энд оролцож байгаа хүмүүс, энэ рүү хөрөнгө оруулж байгаа хүмүүс илүү сайн сайхан хүмүүс нь төрүүлээд явах ёстой л гэсэн. Тэгэхээр энэ өөрийнхөө эрсдлийг болон давуу талыг хамтдаа авчирна. Гэхдээ AI-г ашиглахгүй энэ сэдвийг хоош нь үлдээсэн хин нэгэн аж ахуй нэгж компани зүйлсээс хоцорно гэсэн. Ямар нэгэн зүйлээс хоцорно. Тэгэхээр бол дараагийн одоо том давалгаа өгч шүү дээ, тий. Төрөн хоёлоо нэвтрүүлгийн араар ондо гэдэг нэрийн талаар ярьж ялла давсаа гэдэг. Манай үзэгчдэд энэ яриа их сонирхолтой байх болов гэдгээрээс би танаас дахиад жоохон туршилт асуумаар тий. Энэ нэр яаж гарч ирсэн? Яагаад ингэж чих нэг сайхан цогогдож сонсогдсон? Бид нэр анх нэрэн дээр ярилцаж байхдаа одоо үсгэн бадал анарах бит хоёр бас яг залуучуудтайгаа нийлээд шинэ нэрэн дээр брейнсторм хийжсэн. Тэгээд анх би испан хэл дээрээс онда гэдэг үгийг авчирсан юм л да. Тэгээд онда гэдэг үгийг авчирсан шалтгаан нь юу вэ гэхээр давалгаа гэсэн утгатай. Ер нь бол шинэ давалгаа бид нар авчрахыг хүсэж байгаа. Бидний энэ компани хүсэж байгаа зүйл бол тэр алсын хараа бол яха харахгүй тэр ихтгэл үнэмшлийг бий болгоод энэ шинэ ирж байгаа залуу үе бол чаддгаа болно бүтээнэ гэдгийг л бид нар энэ шинэ давалгаагаар авчрахыг хүсэж байгаа. Энэ компани зөвхөн нэг бүтээгдэхүүн үйлчлэгээ дэлхийн зах зээл дээр гаргая гэдэг байгаа ш. Зүгээр хавханд орцсон байгаа энэ нэг жижигхэн улсын жижигхэн хүн амтай улсын залуучууд энээс илүү томыг бүтээж чадна гэдэг итгэлийг энэгээрэ дамжуулаад өгөөд бидний араас гарч ирэх залуучууд түүнээс ихийг бүтээгээсэй л гэдэг сэтгэлээр явж байгаа. Тэгэхээр ондо гэдэг үгийг би анх санал болгоход за наадах чи жоохон зөөлхөн сонсогдоод байна юм жоохон цогцтой хүчтэй нэр баймаар байна гэд хэлжсэн. Тэгээ нэг өдөр бит хоёр бас офисс гараад нэг чиглэл таам талах гэж та нэрс бодоол явьчих. Тэгээд цаадах чи надаа би яг ондо гэхэлэр тийм байна. Нэг өөр л нэр хэрэгтэй байна. Тэгэхээр би артлын ага оогор солиод энэ ондо гэдэг нэр бүх юмыг тайлбарчиж штэ. Одоо байгаагаас ялгаатай зүйлийг л хүсэж байгаа. Өөр юм бүтээх гэж байгаа зүйл арай өөр ялгаатай аргаар бид нар бүтээх гээд байгаа. Тэгээд хүн болгоны одоо ашигтай гэж боддог уулуурхаан салбар руу бид нар орох гоогүй. Гэхдээ орохдоо ялгаатай ондоо маягаар бид нар орж ийн. Шал ондоо зүйлийг бид нар хүсэж байгаа. Тэгэхээр энэ нэр чи өөрөө бүх зүйлийг хилж байгаа үг үү штэ гээд ондоо гэдэг нэрийг өгсөн. Тэгээ манай логог харах юм бол ондоо гэж сүлийн ооных нь арталт нь нэг ягаан цэг байгаа. Тэр ягаан цэг бол сар. Доот талд байгаа о бол дэлхий. Тэгэхээр сар дэлхийн хоёрыг бид нар бодит хэмжээсээр нь тэнд тавиад хэдэн градус сар дэлхийтэй харьцуулахад оршдог гэдгийг нь олж тавиад дэлхий бол нарны аймгийн 9 гаригаас
хамгийн ондоо нь 35 бид нэр амьдэрдэг учраас тэгэхээр логог бүтнээр нь арах юм бол Монгол үгээрээ дөрмийн дагуу 2 отоо. А гэхдээ яг ингэ харах юм бол 1 отоо. Логотойгоо хамт харах юм бол ондоо. Тэгээд дэлхий байгаа учраас гээд. Их сайхан түүх байна. А тэгэхээр манай нэвтрүүлэг ерөнхийдөө өндөрлөлт шиг хандж байна. Бид нэр Америкийн худалдааны танхимаас ирэхлэн гаргадаг нэвтрүүлэг учраас талын танхимын гадлаар хүмүүс бас тодорхой хэмжээний ойлголтыг өгөх юм үүрэгтэй байдаг. Гэхдээ тэрээс өмнө би дахиад ганцхан асуулт асууж байна. SpaceX гээд нүсэр том Америкийн компани биш үү дээ. Эдний одоо пуужингаар Аул 1-2 сателлайт амжилттай хөөрлөө. Энэ одоо танаа хамт олонд ямар энерги авчирсан? Та бүхэн одоо энэ явдлыг яг үзээ сууж ирсэн дунд нь ороод одоо удирдлагын төвс хэм үү? Өөрсдийн удирдлагын төвс сууж шүү дээ. Энэ мэдрэмж ямар байсан бэ? Энэ яг тухайн үед бол бид нэр бүх юмс одоо ингээд хүчний дагуу яваасаа тэнд байдаг эрсдлүүдийг харахаар нэг бол бүтэхгүй гэдэг. Тэр бол маш том эрсдлүүд давхар байдаг. Хэдий агаар одоо нам орбит руу гарсан ч гэсэн манай хиймэл дагуулууд хөлгөөс чөлөөлөлтгүй үедээ тэнд ямар нэгэн байдлаар гэмтэл гарах юм бол сигнал өгөхгүй байх мах гэдэг. Маш олон эрсдлүүд байдаг. Тэгээ энэ бүх зүйлс явж явах хооронд түлхүү айц давамгаалт юм л. Тэгэхээр нөгөө мэдрэмж нь баярлаад байгаа юм нэ бүтэхгүй бол яана гэдэг айц тэнд байна гэж. А энэ бүх үйл явдал амжилттай болоод өнгөрсний дараа яахын аргагүй нөгөө бүтээсэн хүмүүс яг энд гар бие оролцсон хүмүүс дээрэс нь энийг яг итгээд бүтнэ гэдэг шийдрүүдийг анх гаргаж ирсэн хүмүүс талархмаар мэдрэмжэлд үрт юм бэл. Энэ бидний зорж байгаа зүйлс бүтнэ гэдэг тэр нэг юм хоуп тэгээ най итгэл найдварыг ингээ өгч байгаа. Тэр итгэл найдварыг бүр баттгаж тодтож өгж байгаа л үйл явдал болж байгаа. Тэгээ энийг ингээ нөгөө залуусийнхаа дотор нь байгаа одоо ингээд энэ бүх зүйлийг зөрөө явьж байгаа хүмүүсийн дунд нь ажиллаж байгаа миний хувьд яг ингээд тэр тухайн үед би болсон мэдрэмж нь яаж үлдэж ийн гэхээр төсөөлөд чадах юм бол мөрөөдөд чадах юм бол бүтдэг юм байна. Яг юм ингээд хийж болдго юм байна. Гол нь энийг олоолаа хийдэг юм. Түүнээс биш нэг 2 3 4 5 хүн хүн биш 10 20 хүн биш тий. Тэгэхээр энийг олоолаа хийдэг юм байна. А энэ салбарт одоо байгаа үнэд тэрийгэ баярлаа зогсохгүй бусад одоо ар гэрийнхэнтэйгээ ч гэсэн ярилцаж хат энэ бол бидний хувьд маш том майлстоун байлаа даа байлаа. Энэс цаашхаа ирэх зүйлс нь бол яхаа харахгүй эрэг маш гоё том зүйлс байх юм байна гэдэгт итгэж байгаа. А тэгэхээр өнгөрсөн жил ОНДО компани Монгол дахь Америкийн худалдааны танхимын гишүүн байгуулахаар хэлсэн. Тэрнээс хойш танай байгууллагууд маш олон амжилтуудыг гаргалаа. Цаашдаа худалдааны танхимтайгаа хэрхэн хамтарч ажиллаж одоо худалдааны танхимын дэмжлэгээр ямар ажлуудыг хийх зорж байгаа вэ? Бид нэр Америкийн нэгэн улсын одоо худалдааны танхим гишүүн болсноор ер нь бол яг энэ технологийн салбарыг маш сайн үлгэдэж авдаг. Тэгээ энэ салбарыг дэлхийд дахинд одоо хүртээмжтэй болгодог газар бол Америк нэгдсэн улс биш үү? Яхаа харахгүй. Тэгэхээр бидний энэ танхимын гишүүн болж байгаа гол одоо зорилго бол бид нэр энэ гүүрийг баттгаж Монгол залуучууд дэлхийн зах зээл рүү гарахад Америкийн одоо худалдааны танхимын хамтын оролцоотойгоор бид энийг гарч чаднаа гэдэгт итгэдэг учраас энэ танхимын гишүүн болсон. Дээрээс нь танхимаас явуулж байгаа үйл ажиллагаанууд болон эн бизнеси орчинд бий болох яг Монгол одоо энэ Монголд эрхэлж байгаа бизнесүүдэд ямар түлхэц юу хийвэл түлхэц үзүүлж болох вэ гэдэг одоо танхимын бодлого бол биднэрт нэн чухал одоо шийдэл болж харагддаг. За тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлэгт бидэнтэй хамт ОНДО компани гүйцэтгэх захирал Мандуул хүрэлцэн бид хүрэлцэн ирж ярилцлага авлаа. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгтэр ийлен толгой биднэртээ сайхан ярилцсан бол танд их баярлалаа. Та наамд болонд ашиг амжилт хүсье. Маш их баярлалаа. Та бүхэн ч гэсэн ажлаа амжилт хүсье. Тэгээд анхаарал хандуулаад энэ үртэл сонссон та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн Монгол дахь Америкийн худалдааны танхимаас эрхлэн гаргадаг Insight нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг бүлээн онцлээ. Бид нар ОНДО компани гүйцэтгэх захирал Мандуултай өнөөдөр уулзлаа. Та бүхэн дараагийн дугаарыг манай YouTube суваг болон дотоодын дэлгүүрүүдээр бүлээн авах боломжтой.